За бүгдээрээ сайн байна уу? За компаниуд болон хувь хүмүүс нь коронавитой холбогд болон ажлын цагаа багасгасан, гэртээ бас тодорхой хэмжээгээр зав чөлөөтэй байгаа. За бид бол энэ Smart Trade Go ботыг бол та бүгдэд бас орлогын нэг их хөөсөр мөн өөрийнхөө хөрөнгийг хадгалах, алдагдалгүй инфляцид оруулахгүй хадгалах бас нэг боломж хэрэгсэл гэж үзэж байгаа үднээс энэ бичлэгийг хийж байгаа. За өмнөх бичлэгтэр бид нас биткойн эфир авч энэ бот руугаа хийсэн байгаа. Одоо өнөөдөр бид нас зөвхөн эфир авч энэ бот руугаа байршуулъя гэж бодож байна. $200 эфир аваад 20 бот ажиллах ёстой. 40-оос 20-ыг нь ашигласан. Одоо 20-ийнхөө 10-ыг нь ашиглая. Тэгээд дандаа эфир аваад 10 бот авна гэсэн үг. За ингээд Binance руугаа би орж эфир авна. За энэ бол миний Binance-ийн дас байна. Эфирми хэш бол одоо $201-тоо тэнцвэн байна. Хэд хоногийн өмнөхдөө ижилхэн байна. Одоо энэ эфирмийнхаа арилжааг бид нас хийх гэж энэ эфирм USDT-гээд. За ингээд доош харъя. За миний дасанд бол $200 байж байна. Энийгээ би нөгөө Smart Go bot руугаа хийх авах гэж штэ. За ингээд 200 гэхэлэр нэг эфирм зах зээлийн ханшаар аван би лимит стоп лимит гэдгээр бид нас ярьсан ба. За зах зээлийн ханшаар $200-ороор эфир авна. 100% гэхэл нь 0.99 орж ирж байна. 200 нэгтэй байгаа. За 200 нэгтэй байна. Одоо энэ ханш жоохон хилбэлцэлтэй байгаа юм байна. За бүгдээрээ хүлээхгүй яг энэ байгаад нь л авчихъя л та тийм ээ. За ингээд buy гэдэг эфир. За марк ташаар юм эфир авах үед. За ингээд би эфир автагтаад миний дансанд орсон гэсэн. За би одоо Binance-ийн эфирмийн дансаас Smart Go руугаа шилжүүлэх ёстой тийм учраас өөрөө төрөвч рүү орон төрөвч рүү ороод эфирмийнхаа данснаас хуулаад Go руугаа хийжтэй. За энэ эфирм байна. Electro гэдэг нь гарна эфирмгээ. За ингээд бүгдийг гаргана. Бүгдийг гаргахдаа энд одоо Smart Go-гийнхаа хаягийг бичих ёстой. Тийм учраас энэ Smart Go бот-ийнхөө Finance гэдэг рүү орох хэрэгтэй. Finance руу орлоо. Pay гэдэг ингээд гаднаас төлбөр хийгдэх. Deposit хаяг аа. Энэ дээр бол Bitcoin, Ethereum, Trade Coin хаяг байгаа. За Ethereum-ийнхээ хаягийг би copy-д энийг авч Binance-ийн данс дээр тавь штэ. Гарах данс дээр. За энэ Binance-ийн данс дээр ороод ирлээ. Энэ дээр гарах дансад 50 саяныхаа дансыг хуулаа. Шалгаж авах хэрэгтэй ер нь crypto wallet-ийн бирж хооронд болон ямар нэгэн арилжааг үлгэхтэй нэг заавар шалгаж авах ёстой шүү. 0.4F28958 гэсэн юм данс байна. За мөн зам мөн байна. Ингээд шалгачиж авах хэрэгтэй. За шалгаад би одоо максимал бүгдийн за энэ шимтгэл эднээс хамаагүй ингээд би ERC-20 энэ бол бас өөр блокчейн дээр бичигдсэн. Энийг бас анзаарах хэрэгтэй. За ингээд бүгдийн гаргана бай. За ингээд утас руу, миний утас руу одоо гүйлгээний баталгаажуулах код ирэх ёстой. За энэ дээр гүйлгээний баталгаажуулах код ирж байна. 283.164 ийм давхар давхар хамгаалалт байдаг байгаа. 283.164 гээд кодоо хийчихнэ. Тэнгүүдийн баталгаажуулж өгч байгаа. За дахиад нөгөө нэг нь болох миний мэйлэр бас баталгаажуулах юу ирдэг. За ингээд яхаа мэйл рүү орно. За утсан дээр бол ирсэн. За ингээд байнсас ирсэн. Яхаа мэйл дээр би бас баталгаажуултаа хийдэг байгаа. За таны ийм дамс руу 099 эфирм шилжлээ гэж. За ингээд зөвшөөрөх хэрэгтэй. Зөвшөөрчлөө. За энэ Binance данснаас үүн Smart Go-д оруулах гүйлгээгээ би бол хийцэн байна. За одоо ингээд энэ дээр бол орж ирэх ёстой. За харъя бүгдээрээ. Ethereum орж ирэх ёстой $200 юм. За одоохондоо миний дансанд бол $32-тоо тэнцвэр Bitcoin, $2-тоо тэнцвэр Ethereum байна. За энд ороод ирэх юм бүгдээрээ сонголтоо юм шүү дээ. За харъя. За энийг
орж иж байгаа юм бүгд тэр бот-ийнхөө лист руу орж ирсэн. За бот-ийн чагсалтан дээр бол ерөнхий мэдээлэлд байна. Энэ дээдлийн зүүн талд нь бол биткойн, эфирмэрийн бот-ийн ашиг алдагдал харагдана. За энэ чагсалтан дээр бол тухайн ботуудын ашигын хувь нь харагдчих. Энэ ашигын хувь нь харагдчих. За энэ нийт ажиллах хугацаа. Миний энэ бот бол 4 хугацаа байна ажиллаад. За энэ тухайн ботууд бол өөрсдөө өөр өөр ашигын хувьтай байгаа. За энд 1.5 та, энд 2.1, 2.0819 гэдэг ингээд бот болгон өөр өөр ажилладаг. Тийм учраас 30 хоногийн дараа би муу ажиллаж байгаа бота хаагаад сайн ажиллаж байгаагаа аваад үлдэх боломжтой. За энд бол өдрийн үзүүлж байгаа. За энэ багнад болохоор би 30 хоногийн дараа хугацаа төсөнгөө цэнхэр болчин. Цэнхэр болонгууд би зөвхөн ашгаа авахын тулд энийг дарчна. За жишээ нь энэ ботын би ашгаа зөвхөн авах гэвэл энэ дээр дараад зөвхөн ашиг нь бол ботоосоо салчна. За хамгийн сүүлийнх нь төвсөх гэж байгаа. Энэ дээр бол цэнхэр болонгууд ашиг үндсэн мөнгө хоёроо ботоосоо салгаад дарчин тэнгүүд миний данс руу орчиж байгаа. За эфир бол эфирмэр үндсэн нөгөө данс руу маань баланс руугаа орчиж тэндээсээ би эргээд байнс ч юм уу өөр биржлүү энэ смарт го ботынхоо данснаас гаргаад авчих боломжтой шүү. За одоо бүгдээрээ юу маань эфир маань ямар шүү шатанд явж байна харээ. Нилээ олон баталгаажуулт хийдэг. За энэ бол биткойн. За энэ эфирм дээрээ дарчин. За 50-41 болж байна. Ингээд ороод ирнэ. За энэ орнд бид нэс өөрсдийнхөө мэдээллийн сувгуудыг та бүгдэд танилцуулъя. За энэ Brave-ийн үзүүлэлтүүд байгаа. Brave browser бол маш сайн өөрө токентой гэдгийг бид нэс ярьсан юм байгаа. За биднүсийн page хуудас байгаа. За энэ page хуудсыг одоо та бүгд лайк, share дарж болно, бусдад дамжуулж болно. За нөгөө нэг нь манай YouTube сувг байгаа. За энэ сувгийн дээр subscribe хийгээд хонхтар бол энэ бичлэг мэдээлэл төрүн шуурхай очиж шүү. За Twitter байдаг манай. За энэ байна хаяг нь. За энэ Discord гэдээ бас юм мэдээлэл хайтаа сувг байдаг. Энэ дээр бас биднес бүртгэгдсэн байдгийн HP24 гэсэн юм хаяг та. За энэ мэдээллийн сувгууд дээр та нар бидэнтэй харьцаж сан сэтгэл бичиж болно, comment бичиж болно шүү. За confirmation маань 41-с 50, 50 болонгууд нь биднес шидэг 44 болж байна. Аа би өөрөө дүрсийг доошлуулаагүй та нартай яриад байсан байна. Ер нь бол энэ 50-аас нэг болцсон байна. Confirmation болцсон гэсэн. За одоо ингээд бүгдээрээ юу руугаа орно? Панел руугаа орё. За ингээд $200 тэнцвэр ферм ороод ирсэн байна. За. За одоо бүгдээр энэ дээр эфирмийнхаа ботыг бодлооч аа. За ингээд надад бол энэ $200 тэнцвэр ферм ороод ирсэн байна тасд маань. За одоо ингээд биднес бото авъя. За нормал эфирм 30 хоногтой 30 хоногийн дараа би энэ мөнгөө буцааж авч болно гэсэн. За энэ дээр 00 нэгээр үзье. $200 байгаа чинь ойролцоогоор 001. За $20. За нормал эфирм 30. За шалангууд. За ингээд $20 тэнцүү. За ингээд бүгдээгээ шалгацсан. За одоо ингээд ботоо хөдөлтөж аа. За тэгмэгц. Ингээд мэдээлэл гараад ирж байгаа. За ингээд ботоо хөдөлтөж авнаа. 1 шууд дараад ирч болно. 2 Эртүүд бол биднээс тэр даагсан хүмүүсийг сайн ашигтай арилж яадаг. За ингээд 3 4 болсон. 4 За одоо энд маань хичнээн 79 нэг 42 дарах нь уу? 3 дарах нь.
За хоёр дарчээ. Тэр дараагийнх нь байж байгаа нэнц. А энэ өөрчлөгдөж байгаа. За ингэнгүүт. А энэ хэрэггүй. Энэ нөгөө 180. За тэгмэгц. Дахиад дарна бэ. Ингээд 59. За ингээд баг болчихж байгаа лоо гэж бодож. За ингээд нэг бото худалдаа тавцсан. А лист зүгээр харъя. За түүхийг харъя. За энэ түүхийг харамгц энэ ямар ямар биржийн биржээс арилжаа хийж ингээд харагдаж байгаа. Энэ биржүүдээс Kraken, Binance, KuCoin, Bittrex гэдэг. Энэ бүх бирж дээр жишээ нь би өөрөө махан биеэр юу гараараа хийх юм бол бүгдэнд нь данстай байх хэрэгтэй. Нэг а хоёрд бирж шинтгэлгээ тодорхой хэмжээний арилдсан ч үе зарсан ч үе шинтгэл авдаг. Тэгэхээр энэ ботнд ба давуу юмнууд байгаа. Ямар давуу юмнууд вэ гэхэл энэ шинтгэл өгөхгүйгээр бот биднээс юмнаас автоматар энэ бирж хооронд криптовалютын бирж хооронд арбитраж арилжаа хийж байгаа. А хоёрд бол компани одоо энэ ботыг бирж дээр гарсны дараа зөвхөн трейд койн бол зарах юм. Одоогор бол гишүүдийн тоон нэг 100 мянга чөрөхгүй хүмүүс байгаа шүү дээ. Тэгээд 1 доллартай тэнцүү ханштай байна. Бирж дээр гарахлээр энэ бол мэдээж жоохон өөрчлөгдөн наашаа шаашаа. А гэвч хэрэглэгчийн тоо өсөх тусам тухайн одоо токен юу крипто валют үнэ хашин ихсдэг. За биднээсээ тооцож байгаа бол энэ дээр зайлшгүй хэрэглэгчийн тоо өсөх юм байна. За 1 сая хэрэглэгчтэй болох юм бол компани зүгээс смарт трейд койны ханшиг одоо энэ өөрийнх нь токны ханш уу крипто валютын ханш 10 доллар хавцаа очно гэж үзэж байгаа шүү. Тэгм учир та бүгд энд бол тодорхой хэмжээгээр яг үдэд гэрээсээ гарахгүй энэ онлайнаар өөрийнхөө хөрөнгөө өсгөх бас арилжаа хийж энэндээ хөрөнгөө байршуулах юм боломжтой юм төсөл байгаа. За ингээд 12 цагийн дараа бол бот ажиллаж эхэлдэг байгаа. За ингээд та бүгд анхаарал тавьсанд баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл баярлалаа.